За сайн байцгаана уу та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Нээлт таараагийн энэ удаагийн хөзөр дэлгэд эхэлж байна. За энэ удаагийн асуулт хэлбэлээ. Ойрын үед одоо ямар хуу сайн одоо үйл явдал болох уу те? Тэр нэг яаж болох уу? Юунд дээр анхаарах уу? Нэмээд таны энерги юу нойр үеийг ямар хуу байгаа талаар одоо үздэсгэе. За дараалал гэж одоо хэдүүгээр баярлах юм бэ? Шууд май валентин тэгэл жоох мажаал май цагаасар гээл. Тэгэд май төсөөдрийг үлээ яаст. Тэгэл биш авах нэ. За тэр ч яхав. За 3 үзэр байна. 4 сава. Хувь тавилангийн одоо Wheel of Fortune. Тэгээ 2 сава. Энэ 3 хөзрийн аль одоо төрүүлж нүдэнд туссны одоо сонгоорой. За 3 2 1 одоо хөзөр сонгосон гэж бол найдаж байна. Эхний хөзөр рүү орцгоё. За эхний хөзөр маань 4 сава. За хөзрийг ажиглавал одоо эхнэр нөхөр хоёр сайхан хурмаа хийж байна. За энэ бол нэг талаас аюу гоё тийм ад жаргалын хөзрөө аюу айтайхан тийм гоё зүйл болно гэж байгаа юм. За нэгдүгээрт ерөнхий ойрын үед амьдрал чинь нэг л их тийм гонигтай инээгч сонирхолгүй нэг л тийм ерөнхий байдал удаан явж байгаа бол тэр чинь одоо ер нь дуусах шатндаа орж байна. За хорин болно гэсэн үг. За хорин шашин одоо хуучны танилуудтайгаа уулзах юм уу? Одоо эсвэл одоо за цагаан сар их чайшиг юм дээ. Айгуу сайхан амьдралын сайн хүмүүстэй очирч одоо илүү гоё тийм тогтвортой байдалд орж нэгсэндээ өмнө нь мэдрэмж болон сэтгэл зүй тэгээ санхүү аль тал дээр нэг тийм дип тап хийсэн ядаргаатай тогтвортой байдал орхож бөө юм болов байсан бол одоо харин тэр тал руугаа тогтвортой байдал руугаа ороод сараа зав зүйлс нь ер нь багасаад тэр зүгээр сар зүйл багасахгүй өөрийн чинь амьдрал одоо илүү тийм туслах хүмүүс гарч ирэх юм байна. За яаж одоо сайхан ерөнхий өсөж явах ингээд юу вэ? Дэлгэрүүлээ те. За юу юм гэсэн үг? Амьдрал дээр чинь уг нөөч нэг туслалыг ингээд одоо ямар хуу тусламж авах яах их шийдэд гарч ирвэл яг туслах, дэмжих хүмүүс болон үйл явдлын бол зөндөө өгч байдаг юм байна. Даанч та тэрний өмнө одоо амьдралын нэг юм сорил ямар нэг юм давах хэрэгтэй байсан. Тэр давах таваач нь бол ерөнхийдөө сайхан давагдаад бас овоо сайхан гарч байгаа юм байна. За юу. Тийм учраас одоо үеийн үрээр зөв үеийн үрээр ингээд давсны баяр болгоод таны амьдрал тийм гоё буйны үеийн үр зөв хүмүүс таны амьдралд орж ирэх зөв үйл явдал болох санхүүл дээр амар их тийм санаа зовнод яах юм хэлдэггүй байсан. Одоо тэр нарайгүй гайгүй болох те. Тэгэд нэг ёсондоо таны амьдрал зөв дайжгүй хүмүүс орж ирнэ. Тэр хүмүүс чинь таныг яг тийм зөв зүйлээр сайхан чиглүүлнэ. Тийм сайхан үйл явдлуудаас нэгсэн та болох юм байна гэж байгаа юм. За тэгээд цаашаа харуул ич одоо юу байгаа юм? Ерөнхий энергийн болон одоо хатуу тийм сорилын уур амьсгал одоо дуусах шатнд орж илүү тийм зөөлөн үер бол таны амьдрал орж ирнэ гэж байгаа юм аа. Хоёр одоо энэ 3 байгаа. За эхнийх нь зөв хүнд орчихно. Хоёр дахь нь одоо амьдралын уур амьсгал те хавар болж сараад жоохон зөөлдөрнө. За гурав дахь нь тэнгэрийн ивэлд орно гэх юм да. Нэгсэндээ Аз таныг бол нэг талаас аягүй сайхан ивэж нэг хэсэгтээ бол их одоо ерөнхий үйл явдлууд огцон амьдралын өөрчлөлтүүд бол болно. Тэгэхээр тэр нь илүү тийм зөв тал руугаа болсон. Одоо гэдэг нэг тийм гинт амир ингээл тийм азгүй байдал орохгүй шүү тийм азтай байдал орж байгаа. Гинт ингээл зөв сайхан мэдээ гарч ирдэг ч юм уу тийм маягийн зөвс орлон болох учраас одоо магадгүй энэ цагаан сарын дараачаас загвар цаашаа 3 сар гаргаад аюул сайхан үйл явдал болоод энэ Мартин энэ зэргийн баярыг их сайхан одоо тэмдэглэх байхаа. Яагаад гэвэл зүгээр нэг эмэгтэйчүүдийн баяр маа биш. Бүр тийм давхар олон баяр тийм баяр болсон. Тэр мөнгө үйл явдлуудаар болоод сайхан тэмдэглэх юмаа гэж бол гарч иж байгаа юм аа. За юу яа? Хоёр дахь өдөр 4 сэлэм. За хөдрийг ажиглавал одоо нэгэн өвгөн одоо 4 сэлмийн урд те айгуу тийм 50 маягтай унтж байна.
За хэлж гин. Түрүү чи нэгсэндээ хэлжсэн зүйл өөш аюу тийм санаа зовсруулах байсан гэдэг. Тэр чинь нэг талаас сайхан дуусч байгаа юм байна. Одоо дөрвөн сэлэн бол өөр юм гэдэг. Энэ өвгөн өөрөө юу яадаг? Унтж байгаа. Ихтэй аюу тийм зэрэг унтж байгаа. Одоо ямарваа нэг үйл явдал муу юм болоход шууд сэлмээ аваад хамгийн ойрхон сэлмээ аваад дайрах бэлэн. Тийм аяар тийм одоо нохоо унтал гэдэг үлээ. Тийм аяар одоо унтж байгаа юм уу та. Яг тэрнтэй адилхан таны амьдралд бас мэдээж одоо сайн сайхан тийм үйл явдал болоход дорнгоос төсөсгөл босд ирэх одоо боломжтой. Гэхдээ тэрнээс өмнө бол таны ерөнхий амьдрал энэ магадгүй хаваржангаа санаа зовних, мөнгө санхүүж гэдэг юм уу эсвэл одоо хамгийн их тулгарч байгаа одоо асуудлууд дээр тийм санаа зовнил нь гайгүй болоод аюу айтайхан ирэх болов гэсэн тийм одоо хөзрийн болт бол энэ дэр сайхан гарч байгаа юм шүү заяа. Тэгээ цаашаага өөр юм байгаа юм. Тайвшрал одоо нэг юм гүнзгий амьсгаад зааш бүрий жоохон тийм тайван суугээд одоо ер нь нэг юм хүн яхаар тайван суудаг юм. Бүх юм нь ерөөдөө сайхан төлөвлөгөөний дагуу те одоо төлөвлөсөд дагуу сайхан явахаар тайван суу штэ. Тэрнээс огцон диптер хийгээд бол тайван суухгүй. Яг тэрэн шиг гэхдээ тийм тайван суулаа гэхэд одоо тийм гинти үйл явдал болоо гэхэд одоо сайн сайхан үйл явдал гинти үйл явдал болох учраас санаа зовцол гайгүй одоо тийм гэж байгаа юм. За тэгээд цаашаа харахаар одоо энэ юм байна. Таны ерөнхий тийм санаа зовлч нь илүү их тийм мөнгө санхүү дээр үлэх болоод энэ үуч гарч ирдэг. Тэр төлийн зүйлсүүдээр аюу их тийм тажиг байна. Яагаад гэвэл юу яасан? Энэ үзрээ сонгосон хүн та лав ойрын хэсэг хугацаанд мөнгө санхүү эсвэл ажил карьертэй хийж байгаа зүйлээрээ аюур төлөвлөсөн боловч тэр нь бүтэхгүй байсан учраас хэцүү байсан байна. Одоо тэр чинь арай гайг болгоч байгаа цаахан орчиж байгаа юм байна шүү чинь. Тэгээ энэ асар сони юм байна. Энэ хүчээр сонгосон хүн та нэг бол жоохон зожиг байгаад байна. Эсвэл одоо нэг тийм төр зүрх ганцаараа баймаар байх шиг байна. За тэгвэл тань тэлэх сайхан мэдээ байна. Хэрвээ та зожиг зам ингэ сонирхож байгаа хэрнээ зожиг зам таныг сонирхгүй байгаа бол одоо сүнсний амралт гэх юм уу да. Хайдаа нэг зүгээр нэг юм хатаа суугаад нэг одоо амьдралын сайнсны бодоо сурах сайхан штэ. Яг тэрэн шиг одоо тайван суух юу ч бодох зүгээр нэг юм кофе уунгаа юм унших ч юм уу те. Тийм сайхан санаа зовмгүй айтайхан сайхан хитэн цаг хугацаа бол орж ирэх юм байна. Тийм учраас одоо энэ хаврын нөхцөл бол ерөнхий ажил төрөл сайхан бүтсэн. Тодорхойс нь одоо тийм тодорхой зорилгууд бол эхнэртээсээ сайхан бүтсэн. Санаа зовх зүйлгүй айтайхан юм байх юм байна. Тэгэл нэмээд хамгийн сайхан заяа. Хамгийн гой мэдээ одоо юу яа? Айгуу сайхан шин мэдээнүүд орж ирж байгаа. За шин харин мэдээнүүд нь наач одоо 8 сава. За хөдрийг ажиглавал юу байгааз одоо 8 сава нэг тийм сум мэт газарч байгаа гарч авч одоо юу гэсэн үг вэ гэхээр амьдрал таны хувь тавилан өөрчлөх гэж байна. Нөгөө түрүү чи ярьсан байгаас тэ 4 сар дээр гарсан гинтийн ихнээс болоо сайн үйл явдал болно. Тэр чинь ястай гинтээр ороод гэхдээ яаж орж ирэх вэ гэхээр одоо гинтийн шийдвэрүүд, гинтийн боломжууд төсөөлье. Одоо амар удаан асдаг, ногоон гэрэл асдаг тийм одоо юу байл гэж бодъё, зам байл гэж бодъё. Гэтэл эргээл гарсан чинь одоо ногоон гэрэл асцсан. Гэхдээ гүйж гарахгүй болохгүй. Яг тийм байл таны хурал гэсэн үг. Хурдтай боломжууд гарч ирнэ. Бүр амар сайхан боломжууд гарч ирнэ. Тийшээстэй гүйж, харайж, орилж харж биел боломжуудыг авахгүй бол түсгэл ингээл пак гэж өнгөрчих тийм боломжууд бол гарч ирэх учраас одоо юу гэдгийг санаа зовх зүйл дээр бол одоо тайван байна. Харин зөрөөд санаа зовх зүйлүүд ихтэй гарч ирнэ гэсэн зүйл үгээр одоо амар тийм яана биш одоо гэдгийг амжихээсэндээ гэсэн нэг тийм санаа зовх зүйлүүд бол ер нь гарч ирнэ заяа. Нэгсэндээ одоо доошоо биш дээшгээ санаа зовх зүйлүүд бол ер нь гарч ирэх юм байна шүү гэж байгаа. Тэгээ цаашаага одоо цаашлаад аялах ч юм уу, орчноос солих ч юм уу, хүрээлэлээ солих ч юм уу те. Гинтийн байдлаар таны энергийг сордог, хэцүү болдог газар орчин, ажил төрөл. Эсвэл бол одоо юу гэдгийг танилтал хүрээл
тэднээс чинь хоролдуулаад зүрд илүү сайн сайхан таны тэмүүлүүлсэн орчин сайн сайхан зүйл рүү таныг бас гоё хүргэх юм байна гэж энэ дээр ингээд гарч байгаа юм аа. За тэгээд одоо эхнээс нь дүгнэхэд бол одоо сайн сайхан үйл явдлууд гоё тийм баярлуулах үйл явдлууд бол болно. Одоо тийм хит дайрам санаа зовх зүйлсүүд болох нь багасаад одоо зөрөөд таны одоо тийм орчин нөхцөлийг солих одоо бараг хоол явуулах аян замд явах байхад бараг 8 хөдөлж бас тийм. Гэхдээ гинтийн хурдтай урт үйлүүд болох ч санагсандаа одоо баяртайгаар тийм амжихсандаа гэсэн тийм санаа зовх зүйл зөндөө болох юм байна. За харин энийг явахад одоо яг яах вэ те? Тэр л одоо харцгаая. Тэр хэлээгүй юу да. Эхнийх нь сар үзэр. Сар бол өөрөө энерги үзэр. Таны одоо ийм гацсан ийм одоо сар гарах гэдэг юу хийдэг юм те. Одоо ерөнхийдөө бол нар гарах хүлээн өстэй. Яг тэр шиг одоо таны амьдрал энергийн төвшин чинь нэгсэндээ нэг хэсэг аюу их тийм үнэхээр болохгүй бүтэхгүй одоо ингэж хичээгээд байхад тийм үр дүн гардаг байсан бол одоо тэр нь дуусч байгаа юм байна. Одоо хичээгээд хахад харин үр дүн гарахаар барахгүй одоо тийм зөрөөд нар гарахч байна, үүр хаягч байна. Таны ер нь ямарваа нэг тийм амьдралын сайн сайхан зүйлтэй биелнэ үү? Одоо дажгүй үйл явдал болох гэдэг штэ. Гэтэл та ингээд ийм дажгүй энергитэй зүйл сэтгхүү чинь биелнэ үү? Бас хамгийн өвчин биелнэ үү те? Таны одоо төлөвлөжсэн төсөж ерөн сайхан биелэх гэдэг шүү. Гэтэл та өөрөө яг тэр талаараа биелнэ үү чинь тань дээр одоо хэлж байгаа юм аа. Нөгөө талаас зүүн совин чинь одоо юу гэдгийг зүүн совин болон энерги мэдрэмж нь аль аллаасаа одоо юу тийм сөрөг эмо байж байгаа огцсон май жоохон ирэнгүүт хүн жоохон гайхаж эхэлсэн заяа. Тийм учраас амьдралын гинтийн өөрчлөлтүүд тийм зүйлсээр бити их тийм шок аваарай. Хүний амьдрал уус юу гэдгийг хатуучих үе гэж байна, сорилын үе гэж байна. За тэгээ сайхан таавар сайхан цэнгэх үе гэж байна. Одоо сорилын үе та амжилттай даваад боёо одоо сарыг аюу сайхан гэд хүлээж амжилттай хүлээж практикчааг учраас одоо зөрөөд нар гарч байгаа сайхан үеийг аюу сайхан тийм гоё хүлээж авах нэ битгий өөр дээрээ ингээ яана нэ эсвэл практиклаар байлаа гэж битгий их юм бодорой бүх юм зөв зөв байгаа шүү гэдгийг тань одоо тайлбарлаж одоо ойлгуулж байгаа нь энэ юм аа. Хоёр дахь нь жидтэн энэ хөрөөр сонгосон хүнтэй аюу тийм залуу сэтгэлгээтэй хүн юм байна. Тийм учраас бас давхар танд бас одоо шинэ юмыг суралцах, шинэ дахин боломж бол зөндөө ялангуяа энэ хавар гарч ирэх юм байна. Битгий өөр дээр яана энэ гэж битгий бод харин бүр зөрөгтэй. Одоо чинь юу гэдвүстэй? Залуу хүмүүсийн одоо хэмэрлүүдэд залуу хүмүүсэл одоо хүүхэн охин байна уу, ажил төрөл байна уу, сурах юм байна уу бүгдэн дээр нь л одоо зүтгэсээрэн байгаа те. Үгүй гэсэн чинь зүтгэсээрэн байгаа л хүүх найрдаг, ажил дээрээ орчдог, боломжийг гартаа авдаг, сурах багшаас тэгээ шеф угаасаа те болно гэж хүний чигдүүлээ. Одоо хичээгүй авахаарчтай гэсэн үсэ. Та яг энэ одоо ойрын үед тийм байх ёстой шүү заяа. Баргуул саний энерги гэсэн ч бас нэг тийм байх бах. Өмнөхөө бодвол илүү их тийм дайчилж болцсон байх шиг, авахаарчтай болцсон байх шиг, одоо их тийм хөдлөөдөж болцсон байх шиг. Яг ийм нөхцөл тань руу одоо энерги төвшөнд орчиж байгаа учраас юу яа? Одоо аюу их тийм хөдлөөтэй байх хэрэгтэй. Тэгээд бас нэг юм хэлье яана би одоо санаа зовх зүйл бол одоо үгүй эрсдлээс нэг активитиг бодоорой. Харин яг мэдээж хүн л бас жижиг сажиг юмд санаа зовно. Гэхдээ нэг тийм муу юм болчихгүй биш. Одоо энэ сайн багцгүй гэдэг тийм одоо санаа зовл зөндөө орж ирэх учраас тийм зүйлүүд илүү их бодоорой гэж байгаа юм. За хоёр дахь нь, гурав дахь нь заосны хөлөг батар. Одоо таны удаан бодож төлөвлөсөн ингэчээс тэгчээс бодсон зүйлс айгүй сайхан биелээ явах юм байгаа юм шиг заяа. Тийм учраас битгий их одоо гэдэг тийм хямралаа яана гэж битээ бодоорой. Энэ нэгсэндээ заосны хөлөг батар бол юу гэдэг юм бэ? Айгүй сайн төлөвлөж байгаад одоо тэгээ морио давхуулгаасаа өмнө яг аль замаар яаж явах үед айгүй боддог үзрэхгүй.
Тэгээ ялангуяа санхүүгийн аюул тийм хөдөлгөөнтэй одоо байдаг. Нэгсэн энэ морьт зоосны хөлөг батар явсаран байгаад одоо алт эрдэнэстэй авдрыг аваад буцаад ирдэг байхгүй юу? Яг тэр шиг таны амьдрал бас яг ийм хувь тавилангаас өгж байгаа энэ алт эрдэнэстэй авдрыг яг авах гээд өгөх гээд одоо замын мапыг өгөх гээд байж байгаа юм байна. Та тэрнийг ерөнхийдөө зөв сонгож зөвсгөл боломжоор харж агаад юу явах хэвээр. Яг яаж явбал хит яарч одоо тийм бодож болохгүй. Аюу сайхан бодож төлөвлөж аваад харин үйлдэл бол хурдыг хэвчээ заяа. Яг тийм маягийн тийм нэгсэндээ энэ хаврын одоо энэ юу н ойрын үед болох хамгийн сайн зүйлсүүд танд маш их боломжн дээр одоо тийм тогтвортой байдлыг өгч байгаа юм. Товчонд бол заяа. За ерөнхийдөө нь эргээ харахад бол одоо маш тогтвортой байдал бол энерги шинэнийг бол сайхан оруулах болно. Санаа зовх зүйлүүд ер нь бол одоо багасаад мөнгө сарсны гэсэн ортлого нь аюул сайхан тогтвортой болоод харилцаа төс аюул айтайхан болоод нэг тийм санаа зовх амархан гайг болох бөгөөд зөрөө таньдас суралцах хэрэгтэй, авахлах байх хэрэгтэй юм их байна. Яагаад гэвэл таны амьдрал одоо шин боломжууд гарч ирэх учраас тэгтээ аюул тийм хурдтай боломжууд гарч ирэх учраас та тэрнэр газ тас тасгээд барьж авахгүй бол болохгүй. Ер нь ийм байдаг юм аа. Хүний амьдралд боломж их цөөхөн гарч ирдэг юм. Энд чинь боломж гэж юу гэвэл өдөр болгон гарч ирдэг зүйл биш шүү дээ. Хаяа гарч ирдэг. Хаяаг тэр зүйлийг маш сайн ашиглах хэрэгтэй байдаг шүү заяа. Тэгэхгүй бол ядвал гэдэг юм байхгүй. За харин одоо сахиусны нэгэр танд юу гэж зөвлөсөн байна? Харцгаая. За шудраг ёс. Юу ямар байна? Угаасаа энэ өдрөөс сонгосон хүнтэй нэг тийм залтай нэг тийм төрлийн одоо шока бол биш байна. Одоо нэг төлөө шулам ихтүүлтэй яг тийм аяа хүн биш байгаа учраас таны амьдрал бол нэг тийм муу яваад пааклаад ингэх их нь гайгүй. Харин та өөртөө амьдралдаа шудраг хандмаар байна заяа. Тэгсэн нь юу гэдгийг би энийг хийж чадвал энд сайхан болно. Хийж чадахгүй бол хүнд өмдөх байлээ. Өөртөө яг зөв. Яг тийм учраас аливаа ямар нэг зүйлээр одоо энийг үнэхээр болгох бүтгэл гэж яв. Үнэхээр ингээд бурхан танд бол боломжийг өгж байгаа болохоос учруу нэг тийм алтан гинжиг, алтан бүгжийг тань юу яагаагүй шүү. Одоо хоёр гардж өгөөгүй шүү. Тэр бол зүгээр хаана байгааг заасан байгаа. Очоод бол таны дур, очоод авахгүй бол тэгээд гүндлээ ахын хэлсэнчлэн одоо жацг цорайлаад яадаг гэдэг үлээ. Маягаар байна заяа. Нөгөөх нь хайртай саяр зүрхний одоо хамгийн хүсэл одоо ууг нь юу юм бэ штэ. Таныг ингээд тойрч байгаа өвөг дэцгийн сүнс сахиусны өрчин бүгдээр таныг өвөг их гоё ивэд итгэжи болгож өвтөж гэж хүсдэг юм байна. Тэрнийх нь одоо бас болохгүй гэж байна, болохгүй гэж байна. Яг тийм болохоор сайхан үе болцсон байхад та өөрөө нэг тийм хөдөлмөрлөхгүй болж ихнээс айрнастай хайрын болно шүү заяа. Тийм учраас маш сайн хичээ бүх юм гоё болно. Ялангуяа ямар нэг сайхан гарч байгаа боломж ихсэн алдалгүй дээр амьдрал тэр хамгийн чухал үйл заяа. За харин одоо таны энерги ямар хөө байх нь одоо харцгаая. За вау гоё шүү. За нэг аяг юу яасан? Сэтгэлийн чин сайхан гоё эхлэл эхэлж байгаа юм байна. Амьдрал аюу сайхан зүг рүү бол орж байна. Тэгээд нэг аяг гэхээр одоо энэ үеэр сонгосон хүнтэй л тийм мэдрэмжээ тагдаг. За тэгвэл тэр мэдрэмжийн илүү тийм өөрчлөлт рүү орох гээд байгаа юм байна. Яг ийм өөрчлөлт бол маш сайн байдгийн заяа. Тэнгүүд нэг юм анхаарах хэрэгтэй. Сэлэмний хатан. Мэдрэмж нь ингэж орж иж байгаа ч гэсэн одоо таны сахиус таны ивэдэг сүнснүүд танд нэг гоё бэлгийг өгч байгаа юм байна. Энэ бол логик. Та уугуунуудыг ухаантай хэрнээ заримдаа жоохон логик дээр алдаад байна. Нэг талаасаа энэ бол жоохон хашир маягийн байх ёстой. Гэхдээ одоо бүр энергичийн хөтлөх тийм болоод байна. Тэгэхээр энэ хавар та алдаж болох гайгүй харин одоо илүү тийм босоо тийм дажгүй ингээд амжилтанд хүрэх юм илүү их сайхан байна шүү заяа. Нэг энерги төвшөндөө. Тэгэхээр одоо эсвэл битгий их тийм юу яарэ гэдэг чинь тэр юм. Одоо алдаж унах нь гайгүй илүү тийм одоо санаа зовх нь гайгүй харин их тийм бүтээ гэж бодлоо их гэдэг чинь бүр энерги чинь хөтлөх юм заяа. За тэгээд энэ хавар одоо энэ ойрын хугацаанд маш сайхан гоё ийм сайхан үйлрэл болох нэ. За одоо ингээд
эхний хөзөр маань дууслаа. Хөзөр дэлгүүр таалагдсан бол лайктараар шеэрээс үзүүлээрэй. Мөн донешн бол маш их баярлах болно. Мөн гүрээний утган дээр юу хийх хүчний хурцлалт тавиад юунитлийн төвчтэй бичээ өгөө тэрний сайхан манифест тэгээд зөвлөлөөрөө төрхөө тэгээд та бүхэн хамгийн сайхан хүссэн өрөө тэгээд нэг юм хэлээд ингээ та бүхэн байнга стрессээ тайлбарч чадахгүй хэцүү байвал та бүхэнд Oracle энерги зүйл давцыг санал болгож байна. Ердөө 10 сарын минут давцлаас доод 10 сарын минут ингээ бяцлалыг гаргаж айгүй сайхан болдог гэж байна. Тэгэд нэг юм хэлье. Танд бурхан хамгийн сэсгэн боломж өгч байна. Энийг л ашиглая. За одоо ингээд хоёр дахь хөзөрлөгөө орцгоё. За хоёр дахь хөзөр маань хувь тавилангийн эргүүлэх Wheel of Fortune. За хөзрийг ажиглавал одоо Sphinx одоо нэгэн чулуун тавьсан барьсан цаг шиг чулуун тавьсан барьсан одоо хоёр эрэгтэй бодгалын урд байна. Хойно. За юу гэсэн үг вэ гэхээр таны амьдрал нэгсэндээ амьдралын цикл иргэнэ гэж байдгийг. Таны энэ зүйл сонгосон хүн таны амьдрал за учруу давтагдах нь хайшээ. Гэхдээ ер нь нэг юм цикл донд яваад байна. Аваад ажгүй явж байгаа. Нэг жоохон фейллээ. Гэхдээ аваад ажгүй явж байгаад нэг одоо сонголтонд орж ирээд сонголтоо зөв хийвэл аваад ажгүй яваад сонголтоо муу хийвэл пааклаад байна. Тэгээ хамгийн балайн энэ байдал ерөнхий байдлаараа тийм давтагдах шинжтэй байгаад байна. Яагаад вэ гэвэл энэ чинь ууг нь бол хүн ч одоо амьдрал одоо юу хүстэй. Яг нэг янзаар явж байгаа те өөрч одоо адилхан төсөл үйл аяг баг орхоц затвал тань яг тийм төрөстэй маягаар давтагдах маяг юм болоод байна. Харин яг одоо ийм зүйл чинь одоо таныг одоо нэг юм балай байдлаас гаргаж илүү зөв зам руу оруулах. За тэгээ бурхан одоо өчнө сайхан одоо университет танд туслах маягаар. Тэгэхээр илүү тийм гоё боломж гаргаж туслах маягаар. Аз ивэх маягаар те. За тэгээд одоо нэг юм энэ үеийн сонсогч таны амьдралыг одоо нэг юм балай нөхцөл байгаа бол тэрнээс чинь нэг юм гаргах маягтай. Гэхдээ зүгээр гаргах биш. Одоо тэнд ийм сонголт өгөх маягтай. Яг ийм зүйлийг ингээ хийгээд ингээ сайхан гарч болно. Яг ингээ хийчихвэл айгүй сайхан юм болно. Логикоор шийдэл, зүнсээр шийдвэл ийм сайхан юм болно тий. Яг ийм дайггүй байгаа. Жохон зөрөгтэй шийдээ стэйж шууд гусаад мань жамаг шүрэгдэт байгаа юм биш. Гэхдээ гусаа гэдэг тийм маягийн одоо сонголт таныг бол оруулах учраас нэг талаас бол жоохон шокны үйл явдал болох болно. Тэгэхээр нөгөө талаас бол үнэхээр тийм дайггүй сайхан үйл явдал одоо болох юм байна. Гинтийн үйл явдал болоод тэр сайхан сонголтод орно гэж байгаа юм. За тэгээд цаашаа харуул ингэн одоо хойд гэдэг үзэр маань өөрөө энэ хоёр дахьтай нэг Азийн хөзөр нөгөөх нь амьдралын нэг цикл тусаа нөгөө цикл эхэлж байгаа гэсэн. Таны унал дуусч одоо Аз эхлэх гэж байна. Гэхдээ Аз эхлэхийн тулд танд маш сайхан боломж хэрэгтэй. Та боломжийг одоо сайн хүн байсныхаа төлөөсөр сайн одоо тийм буйны үеийн зүв хийсний үр дүнгээ сайхан гаргасан учраас энэ удаа бол магадгүй энэ хавраас ч юм уу те одоо цагаан сарын дараагаас ч аюулгүй сайхан Аз ивэгээд гой үйл явдал болоод эсвэл таны дургуй байсан ситуац дургуй байсан одоо ядаргатай юм гэжсэн хүн ч юм уу аль ч юм уу те өөрчлөгдөх гинтийн маягаар өөрчлөгдөн. Энэ ихт нэг жоохон цочроо гэдэг юм аа. Зур бодоод үзье. Одоо юу гэдгийг таны зур шиг гадаа солонгосод хүнд болж үзье. Оюутан те сурдаг оюутны виз дуусна гэдэг бол маш муу сонголт. Гэхдээ одоо сургаа болоод Монголд ирээд зөрөд амар гол тийм боломж хөтлөж явал тэр баг сайн сонголт өстэй. Яг тийм маягийн үйл явдал танд болно. Яг мэдээж шууд амар тийм ингээл замаас сая төрөө болоо тайлхаж байгаа байжсэн алтан бөгж болоо дахиад байгаа байжсэн ингээл хүндэт танилцсан тийм гоё бол бас арай биш. Яг эхлээд зам гарч байгаа машин дариулж магадгүй тэгж байгаа дараа нь аюу сайхан бол одоо тэр нэг тийм сайн үйл нөлөөлөлт гэдэг ч юм уу те нэгэсэндээ шууд бус маягаар аюу сайн сайхан тийм зүйлс нөлөөлөх юм байна гэж гарч байгаа юм. За тэгээд тэр нэгэсэндээ тийм хувийн харилцаа ч байдаг юм уу яа гэдэг ч юм уу нэгэсэндээ хэрвээ та токсик харилцаатай байгаа бол эсвэл та ганц бие яваад байгаа бол те одоо нэг юм амьдралдаа өөрчлөлт хийхийг хүсэж байгаа бол яг тийм маягийн өөрчлөлт ч гэсэн аюу сайхан орж ирэх болно. Тэгэхдээ
За өөрчлөлт орж идэм байжээ. Одоо зөвхөн бурхан танд бэлэг өгөөж шít. Гэтэл та өөрөө бэлэн биш байх магадлал байна. Яагаад гэвэл хажиж хоёр дахь нь 8 сэлэм. Хөзрийг хардаа иш чаавас гэмээр нэг хүүхэн ингээд нэг хөлөвчсөн баахан 8 сэлэм дунд байна штэ. Юу гэсэн үг вэ гэхээр одоо сэлэм бол одоо юу илэрхийлдэг? Таараа өдрийн хувьд одоо бодол санаа шийдвэр илтгэдэг. Гэтэл таны хамгийн том тагсвар таны одоо тийм оюун ухаан маань тийм уян хатан байж чадахгүй тийм байдал байгаад байна. Энэ үсэг сонгосон хүнтэй уг нэг тийм ухаалаг дажгүй толгойтой их сайн ажлыг толгойтой юм байна. За юу. Гэтэл та өөртөө нэг юм барьер буюу тийм хаалт хашигт ялангуяа тавьчихэд энэ болохгүй, ингэл бас муухай. Ингэл тийм доошоо орчихно. Ингэж болох гэснээр их тийм юм бодоод байна. Эсвэл одоо юу гэдгийг өөрөөсөө итгэхгүй би чадахгүй ч тийм үү би өөрөөсөө итгэхгүй юм уу? Хөөе. Бид нар нүүдэлчдийн удам. Нүүдэлчдэд одоо хан хашлах хэрэмсэн юм байхгүй дайраал явна. Нүгээл өвчнө. Болохгүй бол өөр газар дайраал очно. Тэгэд шууд нүүтлэх болохгүй бол аргыг нь олно. Хулгай хийнэ гэдэг шиг нэг тийм одоо сэтгэлгөө сэргэлэн авахчтай байдал бидний голцсон чанга гэдгийг маш сайн санаж байна. Яагаад вэ гэвэл түрүү хэлсэн зүйл үнэхээр тийм байгаад байна. Өөрөөрөө тийм байхгүй шоронд өөрөөрөө оюун санааг байхгүй шоронд хашчаад тэгэд нэг юм яг үнэхээр гоё боломжийг нэг тийм алтан цар тавган дээр мөнгөн тийм халбаар ингэ танд өгч явах гэсэн та бол тийм гоё хор хийцэн баха. Хор хийцэн баха яг нэг чинь. Найдвартай хор байгаа гэдэг ч юм уу. Эсвэл энэ юу вэ? Энэ дараа надаа нэг юм болно гэдэг. Гүн чинь хүн яагаад нэг тийм гоё байж болтгүй юм. Үнэхээр гоё боломж олж ирэх та тэрийг жоохон одоо өөрөө хэлээр түлхчих магадлал бол байгаа шүү заяа. Тэртлийг бодоор яах вэ? Мэдээж хүн л усан хойно янз бүрийн амьдралын үйл явдал юм зэрэг болно. Тэрнээс шарах сөрөг авна ойлгож байна. Гэхдээ эн чинь нэгдгийм. Хүн үргэлж нэг янзаараа байдгүй. Үргэлж байнга тийм хор одоо хүмүүсийн тэнд одоо хутгах гэж битгий бодчихээ заяа. Бүх юм яг үндэ зөвөр байгаа. Тэгэд хамгийн зүйл нь гэвэл энэ хүлээс яг үндэ хойноо юу ягаагүй. Уяг зангилагдаагүй. Сул зангилагдсан. Ийм байхад баг хав гэж гарчих хэвээр зүйл төр та өөрийгөө бас тийм одоо аюу тийм хэцүүгээр гэсэн бодох юм бол байгаад байгаа юм гэж хэлж байгаа заяа. Тэгэд ингэмээр байгаа юм. Яг амьдралд юу хүсэж чинь ямарваа нэг боломж орж ирэл би энэсийг ямархуу одоо үр дүн гаргаж авах те. Харин ямарваа нэг тийм бас харилцаа ч юм уу тийм гоё юм болоход би энэсийг юу хүсэх вэ те. Тэрийг мэдмээр байгаа юм. Яг тэрийг бодоод тийшээ зүтгэмээр байгаа юм. Очруу ерөнхий биш яг нэг юм. За би эндээс бол одоо дэлгүүр танд ингээ гоё мөнгө гэвэл та юу авах вэ? За талах юм уу, шоколад юм уу, эсвэл 100 байд юм уу те. Яг тийм зүйлс аюу сайн төлөвлөөд гар. Тэгэхгүй бол шокерч юм эсвэл айх тийм юм болох гэдэг заяа. Тэгэд хамгийн гол нь энд маш сайн потенциал байдаг гэдгээ одоо юу ээжээ итгэж бай заяа. Танд угаасаа маш сайн гоё тийм бүрэн тийм боломж болцоо яа гэдэг юм байдаг юм байна. За тэгэнгүүт яах нь вэ? 600-ос. Яа нэгэн одоо вэгүүгаар те юу яцсан бэ штэ. Амар хотыг харцсан байгаад байна. Энэ ингэмээр байна. Нэгсэндээ та хүмүүс маш гоё тусалдаг. Аюу тийм буйны өвчт бас зөрөөд ирдэг. Тэгэнгүүт ийм баймаар байна. Маш олон хүмүүстэй та ер нь ийм харилцаа үүсгэмээр байна. Таны амьдрал одоо гоё тийм харилцаа, гоё хүмүүс ингээд орж ирдэг ч гэсэн та заримдаа өөрөө бас одоо юу яах гэдэг юм байна. Хаширлах хүнээ буруутгах гэдэг юм байна. Нэгсэндээ хүнтэй юу ярьж болохгүй. Хүнд хэр тусч болохгүй те. Тэгээ хүнийг ерөнхий маш сайн үйлдэлээр нь дүгнж, үгээр нь биш үйлдэлээр нь дүгнж харж ямаар заяа. Тэгсэн нөхцөл уусаа таны амьдралууд тийм зарим боломж гэдэг зүйл чинь бас хүнээр орж ирнэ. Дажгүй хүнтэй танилцаа, тэрнтэй дажгүй санал тавьдаг ч юм уу, эсвэл дажгүй ийм юм байдаг ч хэлдэг ч юм уу те. Яг тийм маягаар бас орж ирэх магадлалууд одоо тийм гоё зүйлс байгаа учраас одоо эсвэл бүр тийм гоё тийм одоо зөв сайхан найз нөхөд гоё хосын харилцаа орж ирэх байх
Учираас нэгсэн та хүн дээр маш сайн ажиллаж хүмүүнийг сайн таних одоо үгээр нь биш үйлдэлээр нь таних явах нь одоо хамгийн чухал байгаа юм шиг гэж хэлж байгаа юм. Тэгэхээр бас нэг гоё юм байна. Энэ тийм таны амьдрал тийм гоё ментор гэдэг хүн гарч ирэх юм шиг байна. Одоо таньж явах тийм гоё сайхан зөвлөдөг, чиглэдэг, ярилцдаг. Заримдаа хүний амьдрал зүгээр нэг юм дотрийн сайхан сонсоод эсвэл ойлголт өгөөд эсвэл сайхан чиглүүлээ. За бүр болохгүй нэг тийм загинждаг те. Наа чинь болохгүй штэ дурака гэж хэлдэг. Яг тийм төрлийн хүн хэрэгтэй гэдэг. Танд одоо яг ойрын үед ийм сайхан бас гарч ирэх юм шиг байна. Тэгээд тэр нь одоо бас гарч ирэх одоо юу тохиолдол бас над руу холбогдож болох боломжтой байгаа шүү гэж хэлмээр байна. За тэгээд бас нэг юм байгаамаа. Хамгийн чухал зүйл гэдэг бол таны амьдрал яг үүндээ зөв зүйл рүү өөрчлөгдмөр байна. Гэтэл та яг үүндээ өөрчлөх мэдгүй байгаа бол та хүмүүстэй маш сайн ярилцах хэрэгтэй. Яг одоо нэг тийм хэл ам амнаас нэг тийм айгаад шаардлага байхгүй. Угаасаа нэг тийм хэл амсаж яах ч юм адлага. Зүгээр л чөлөөтэй сайхан ярилцах. Хүмүүс тийм байд юм гэж бодхоос биш яг таны амьдралын одоо халахыг булаагаал гэх тийм дээрлэх мэрсэн бол байхгүй заа юу. За харин одоо юу яа? Гаргалгааны нэрвчсэн рүү одоо хэдүүлээ харцгаая. Гэтэ танд үнэхээр тийм ментор хэрэгтэй байна. Одоо тайлбарлая. Нэг бяцхан сонин асууч. Нэг нас явах тусам нэг тийм морины дуу мó тийм нэг юм дунд дурталж байна. Комментэр бичээрэй. Яг дуртай болсон эсвэл нас явах тусам тийм морины дуу адууны дуу сонсдог болсон гэвэл. За тэр жахав. За эхний өдөр маань 10 сава. Ийм байт юм аа. 10 сава бол одоо 10 сава өргөөд одоо нэг газар хавиг орох ч хүн байдгийг. Мэдээж үнэхээр ядаргаатай төвхтэй байдал байгаа. А гэхдээ нийт давчгал бол аюул сайхан ордгийг. Таны амьдрал яг одоо бас тийм нөхцөл байгаа. Яг ойрын үед сайн болно гэж байгаа болохоос яг одоо бол тийм бас сайнгүй байгаа. Бас л олон юм давцсан дээр нь цагаас ч болж ийн валентинч болох чинь өсөлтгөө зулгааж ийн ялангуяа халзан муудаа юу зулгаах одоо мэдгүй шүү дээ. Яг тэр шиг таны амьдрал тийм байна. Гэхдээ энийг нэг эвтэйхэн давчад дараа чи юм бол айгүй сайхан болно. Энэ бол нэгсэндээ магадгүй одоо би тань юу байгаа баха. Яг энэ оны айгүй тийм сорилчин хэцүү байгаа байдал чинь айгүй төрүүлээд орчиж байгаа шиг байна. Энийг та эвтэйхэн давчдал ерөнхий энэ ном бол одоо яг тийм санаа зовнох яах юм бол айгүй эвтэйхэн болчихсон заяа. Ялангуяа ачааны хүндэд та цагаан сарын дараа юм эсвэл баг 3 сар ихээр цагаан даваад туулчих байх. А тэрний дараачаас өстой харин нэг одоо ад жаргалын нөө тийм гой боломж хамгийн сайхан ороод ирнэ. Нэг юмыг ойлгоорой. Одоо ялангуяа таны амьдрал одоо заримдаа хоёрт дуулах шиг тийм ширэн нүртэй байх хэрэгтэй байт юм байна. Энэ нэг тийм одоо ловер хийх гэсэн биш шүү. Одоо яг тийм болохгүй айсан бүтггүй гэсэн зүйлстэй ялч үгүй тийм нүүр тулах тий? Эсвэл одоо тийм айж байгаа яахаа гэсэн зүйлсүүдээ бас ингээд зориг гаргаад хийх. Яг тийм маягийн зүйл дээр та орж иж таны амьдрал аюул сайхан болно. Тэрнээс нэг одоо тийм хүн гарч ирээл гараасын хөтлөөл ингэнэ тэгнэ гэсэн байхгүй заяа. Та яг одоо заримдаа таны амьдрал өөрөө тийм шаварт дунсан шарын нэгцэн. Юу гэдэг вүлээ? Хүчтэй. Яг тийм маягийн зүйл бол болдгийм байна. Заяа. Хоёр дахь нь савааны хатан. За үнэхээр энэ сорил одоо чиглэл хэрэгтэй гэдэг чинь энэ. Савааны хатын нэр бол ерөөдөө танд байдаг. Яагаад гэвэл энэ бол аюу тийм дайчин эмхтэй. Гэхдээ хаяада нэг юм жижигхэн нэг дагсдуулах юм уу? Хаяада нэг юм одоо жижигхэн юм хүнээр загнуулж юм хэрэгцээ байдаг. Чиглүүлээ авч ийл хэрэгтэй байдаг. Яагаад гэвэл аюу их тийм хүчрэг дайчин хэрнээ юу яадаг? Чиглэлээ буруу авч гадаг. Нэг дайрч орлоо. Тийм хажууд чи хар нэмт юм байхгүй. Нэг дайрч орлоо. Тэгээд зөв үжи буруу жавс жоохон гадарлахад багч. Эсвэл гадралсан хэрнээ заавар хүнээр хилүүлжиж ухаах гэдэг байхгүй юу? Яг тийм маягийн зүйл танд бол байгаад байна. Яг давуу тал нь гэвэл танд одоо энэ нь зөв тэр нь буруу гэж бас хэлээд өгөх нь бас сайн юм да. Харин дахиад байгаа. Үнэхээр тийм хүн яг үндэ яалт хэрэгтэй байна гэвэл надруу холбогдож болно заяа. За тэгэнгүүт давуу тал гэвэл нэг юм байгаа юм. Энэ удаа тань айгүй сайхан гоо тийм зөвөн сон гэдэг юм үнэхээр сайхан нөлөөлөх юм байна. За яаж вэ? Одоо ийм байгаамаа.
Савааны хатан өөрөө одоо гал энергит үзэр аюу тийм дайч үзэр. Та бас одоо таны энэ хавар ер нь ойрын хугацаанд аюу их тийм хэмэрл унаач навих өсөж дэвжээд аюу дайчгүй болох учраас одоо тийм дараа чи энэ бас хэцүү хат юм гээд бас даван туулах ас дээр жижигхэн бас тийм дэм тогтох тийм мөн чи хүн сайхан болж хүний бас энерги сайхан бас гоё өсөн штэ. Яг тэр шиг хоёр аз тань тохино. Эхнийх нь их хавар тохино. Хоёр дахь нь одоо байгаа босч байгаа тийм төвөгтэй байдлыг эвтэйгэн давд болгох хэрэгтэй тийм аз зул сайхан тохиох бөгөөд ийм сайхан аз авсан та маш сайхан тийм энерги аваад гоё давхиж явах юм заа. Гурав дахь нь 9 зоос. За яалчгүй одоо гарч иж байгаа үйл явдал хамгийн бол танд төлөө тийм зоос буюу ажил карьераа санхүү одоо тэр талын зүйлээр айгүй сайхан таныг одоо ивэл болгоод эсвэл гоё сайхан үйл явдлуудыг сайхан болгож өгөөд ямарвааны зүйлсүүдээр аюул сайхан авахар самбаа хийгээ те одоо өмнө нь имийг хийж явахгүй яавч юм эсвэл яг одоо тийм удаан санхүү төр хөдөөссөн зүйл чинь аюул сайхан болох тийм сайхан үйл явдлууд бол болох юм байна заяа. 9 зоос гэдэг бол өөрөө юу яадаг? Ерөнхийдөө санхүүгийн аюул гой тийм нэг юм хурцлээ одоо тийм нийгмийн ард гарчлаа сайхан биш гэж үзэх байхгүй юу? Нэг өсөндөө энэ бол одоо таны дараачийн бараг санхүү одоо тооцоо юм бодож үзэхээр нэг 4 сарын сүүл хавцаад байх. Та ястай амар гоё нэг юм төрсөн санхүүдэж өгсөн. Өө би дэжгүй шүү гэсэн маягтай байдал бол тавал аюул сайхан орчих юм байна. За битхан дүгнэлт хийе. Ер нь бол хувь тавилангийн эргүүлэг болж байгаа. Таны одоо тийм эзэдтэй одоо тийм ядаргаатай азгүй байдлаас одоо тийм азтай сайн байдал эргүүлж байгаа. Тэрийг дуусгах юм нь бас тийм жоохон бас шийдэх үйл явдлууд зөндөө гарч ирнэ. Цаашаа ингээ харуул юу вэ? Одоо танд аюу ихтэй юм хэцүү бодлого байгаа ч гэсэн хэмрэл ундаач нь гал энерги нэмрээд ирэхээр та аюу тийм дайчин хүчтэй чадвартай сайхан болно. Зөрөөд зүүн сүнж бас сайхан туслах бөгөөд санхүү яадаг тал дээр танд сайхан тийм ментор гарч ирэх бөгөөд ментор дээр одоо тэрийнхээ сайхан зөвлөгөөний ачаар та аюу тийм санхүүгийн болон хувь амьдралаа маш зөв шийдвэрүүдийг сайхан гаргах юм байна. За сахиусны нэрсэн дээр нь одоо юу гэж зөвлөсөн байна? Харцгаая. Монгол морь минь үзээ. За одоо эхнийх нь одоо practice юу яана? Уг нь та их гоё тийм авиастай сайн хөзөргөн хүн юм байна. Гэхдээ ямарваа нэг хийж байгаа бол үнэхээр сайхан бэлтгэлийг хийгээд одоо ярилангуяа чимхтэр юм дээр санхаарад одоо зүгээр нэг юм шууд ороод төсөөс болно биш. Эхнээс нь хамгийн юмыг сайн бэлдэж шийдэж хийвэл маш сайн байна. Ер нь холоос юм хийгээд те одоо тухайн юмыг цагийн тулгуур эртнээс сайхан бэлдэж хийх нь маш чухал биш шүү. Ямарваа нэг зүйл хийх заяа. Нэгт. Хоёрт консалтинг. За тэгэхээр нөгөө зөвлөгөөч нь хүмүүстэй маш сайн ярилцсан. Хүмүүсээс чи одоо гэдэг 5 хүнтэй ярихад нэг яаж нэг 3 байна уу 2 нь ядаж штэ 2 нь нэг арай нэг юм байжлах санаа ярина штэ. За 3 дүүрчээ тэгээ одоо тийм сонсон ярьж болно. Гол нь тэр 2 хүний яриан дээр сайхан төвлөрөөд ингэж болох юм байна хийж болох юм гэдэг сайхан орд заяа. Тэгэхгүй бол та өөрийнхөө ярианд өөрөөсөө итгээд тэгэд маа блок үүсгэж байна. Гэтэл эн чинь юу үстэй хүний амьдрал штэ бас дайггүй санаа орж ирнэ штэ тийм үстэй. За одоо харин юу вэ? Таны энерги ямархуу байх нь одоо харцгаая. За эхний үзэр захиж өгтөө 3 зоос. Таны суурь одоо энерги аягүй дайггүй байна. Ялангуяа ийм барьцгүй байгаа та харин ч нэг тийм бас одоо чамбай байна заа юу. Нэг тийм өөрийгөө бас яг уу амьдрал дайггүй байгаа гэсэн тас тэгж бидрэхгүй бол байгаа байх. Гэтэ өөртөө л үнэхээр баяр үргээр тэрнээсэн ч яадаг юм. Яагаад гэвэл яг тантай одоо тийм адилхан орчинд байгаа зарим хүмүүс бол энийг тэсэхгүй бас хэцүү байх гэдэг ойлгоно. Бас гүйлхтэй юм гарч ирлээ гэж бодно. Та харин аюу дайггүй бас байгаа гэдэг бас үргэлж санах хэрэгтэй шүү заяа. Хоёр дахь нь үхлээд хөзөр. Яг одоо таны энэ барлаа байгаа байдал чинь
барлаа байгаа энерги чинь одоо өгөхөд дараачийн илүү сайхан зөв амьдрал руу орох, зөв хүн рүү орох тийм сайхан энерги та орж байгаа шүү. Нэгсэндээ одоо эрвээх хүүхэлтэй одоо нэг юугаа одоо шавж чинь авгалт бол хүүхэлтэй болдог штэ. Тэгээ сайхан нэг одоо үүрээ сайхан орхиод сайхан эрвэхийн ууж дэлбэлдэгтэй адилхан таны амьдралын бас нэг энерги тусаж нөгөө амьдралын сайхан энерги эхэлж байгаа шүтгийг аюу сайхан одоо ясмаханда тархинда шигдэл ойлгоорой. Харин тийм зүйл бол аюу тийм өөрчлөлтийг болон бас тодорхой жижиг өвдөлтийг бас яаруу байдгийг шаардсан шүтгийг сайхан ойлгоорой гэж бол гарч байгаа юм аа. За ингээд одоо 2 дахь өдөр маань дууслаа. Хөдөлт видеонд таалагдсан бол лайктараар шеэр subscribe дараа мөн шинжлэх маш баярлалаа. Мөн гүлийн утган дээр хөгжлийн хөсөлт зорилгоор юуны хэмжээнд төвч явуулаад тэр жил сайхан манифест хийгээ залбирлууд өдөр болоо. Тэгээ та бүхэнд хамгийн сайн санаа хүсэн ёрой. Мөн дашрын дуртай та бүхэн ингээд байнгын стресстэй төвөгцөө байгаа бол та бүхэнд орхлол энерги зүйлт авсыг санал болгож байна. Ердөө 10-20 минут давслаас нураад 10-20 минут ингээд бэлтгэл гараад ирэхээр аягүй сайхан болж ирсэн байгаа шүү заяа. Тэгэхээр сүүлд нь хэлээ. Өөрчлөлт угаасаа болох тодорхой. Нэг тийм бэлтгэе юу яараа. Одоо чаргуултлаа яана би эндээ бай гэсэн байх шүү заяа. За одоо ингээд та бүхэнд сайн санаа өгсөе. 3 дахь өдөр рүү орцгоё. За 3 дахь өдөр маань 2 сава. За хөдрийг ажиглавал одоо нэгэн өвгөн чөнийн тэнгэрт холыг харан байна. Гарт нь бол одоо нар байна. За энэ их гоё өдөр байгаа. Нэгэсэндээ ерөнхий байдлаараа хувь төрлийн таныг нэг чигт ингээд юм дараад байлгаад гэсэн мэн заяа. Яг энэ замаар явах хэвээр өөр замаар явах юм байхгүй. Хувь төрлийн замаар л яв гэсэн маягтай байсан бол одооноос за миний өгшөө сонголтоо. Комфорт зоноосоо гарах шүү. 5 дахь бүсээсээ гарна. Одоо ямар нэгэн жоохон эрсдэлтэй ч юм уу эсвэл хийх хүсэж байгаа зүйлсөө ер нь хийн. Хийх боломжийг бол өгж байна. Өөрөө аргаа олоорой. Гэсэн одоо сонголтыг бол танд өгж байгаа юм байна. Нэгэсэндээ одоо таны хувьд л жихнээс нэг одоо баавга хичээнээсээ гарлаа тий. Одоо усны шууд буцаж ирлээ гэдэгтэл адилхан үйл явдал болох юм байна. За тэгэхээр цаашаа юу вэ? Дүнл одоо дэлгэрүүлээ. Нэгэсэндээ одоо өмнө нь одоо тань дээр өмнө ч явахдаа одоо нэгсэн тань дээр одоо ямар нэг зүйлсийг ингээ сайхан төлөвлөөд яг одоо тэр чин сайхан бүтэх. Яг төлөвсөн чинь сайхан бүтгэхэд одоо ямар нэг тийм асуудал гараад хойшлоо заваард юм тийм болохгүйгээр аюул ажгүй сайхан юм чинь гоё бүтээр тактик гэдэг бас нэгдүгürt явна. Хоёрдугаар ер нь нэг юм одоо яг хийхийг хүсэж байгаа зүйлээ зөвөр нь төлөвлөхөөс гадна яг хийж үзээд болгож үзээд алж онж үзээ тийм. Ингэсэндээ яг өөрийн сайхан одоо мөрөөдлийн замаараа явах. Одоо юу гэж бодлоо л та дуучин болох хүсдэг хэрнээ тэгээд багын яба хийдэг юм байсан юм билүү тийм. Тэгээд тэрнээс үл болгүй байсан бол одооноос яг тийм гоё болох шатч юм бол яг болж байгаа юм биш шүү. Яг одоо таныг амьдрал одоо бол за миний өгшөө одоо бол сайхан ингээд ухаан орох юм уу ингэж сайд бол болсон. Одоо яг өөрийнхөө хүснээрээ бай тий. Дуучин болно, бүжгэлнэ, жүжиглэнэ. Эсвэл одоо юу гэдэг чинь тий. Одоо фитнесээр явна уу яг тийм зүйлсээ бол яг хийхэд бүрэн одоо сонголож танд бол өгж байна гэсэн юм гарч иж байгаа юм. Тэгэнгүүт юм байгаа юм. Танд 2 3 анхаарах зүйл гарч ирнэ. Нэгдүгürt 2 зүйл дээр одоо та нэгэнт ийм боломж гарч иж байгаа чинь 2 зүйлээ төлөөрэй гэж байгаа юм. Урт хугацаанд нэг юм аюул сайхан төлөвлөмөр байна. Яг юуг өөрөөрөө те магадгүй 2 жилийн дараа ч юм уу эсвэл за боли жилийн дараа ч юм уу те яг ямархуу байгаар зүгээр харъя. Яг ямархуу нөхцөлд яаж баймаар байна. Мөнгө санхүүн яах юм, хинт дээд зүг байх юм, юу хийж яах юм те. Ерөнхийдөө нэг гэсэн юм байхгүй ч яг нэг тийм тодорхой юм хэлэн заяа. Хоёр дахь нь тэрэнд хүрэхин тулд эхнээсээ юу хийж болох вэ? За тийшээ бол одоо сайхан зөрөгтэй одоо юу ор. Тэгээ зөрөгтэй алхам хий. Яагаад гэвэл тех бүрэн ирэх хүч чадна л одоо хамгийн нөөц нь байгаа. Энэ 3 хүсрэг гурвуулыг нь хар. Алинд нь ч тийм хувь тавилангаас миний хөгшөө чамайг энэ хайрцаг явна шүү гэсэн биш байхгүй юу? Хайр бүтэрсэн маа зүрхний хийгээ гарга одоо эсвэл тийм дуруу өнөргөө шууд салаарч үзвэл одоо дуртай хүн юм байна шууд хүмүүсээ даав. Одоо ямар нэг хийж үзэх хүсэж байгаа зүйлээ шууд ингэж кантил аваад нэгсэндээ дайраад ороход бүрэн потенциал нь гараад ирж байгаа шүү гэх юм бол хэлж байгаа юм. Ялангуяа
одоо хүмүүстэй харилцаа үүсгэх хүсэж байгаа бол ингэнэ. Тэгэхээр дайжгүй зам руу бол таны амьдрал үнэхээр орж иж байгаа гэдэг бол атаараа нэвэн. За юу нэгт. За хоёр дахь нь хүчтэй хөзөр байна. За хөзрийг ажиглавал одоо нэгэн хүүхэн арслангийн ам руу гараа хийчихсэн, арслан ч гэсэн тайван байна, хүүхэн ч гэсэн нэг тийм хазуулн байрна гэдэгт тийм айж байгаа юм бол алга байна. За юу гэсэн үг гэхээр одоо таны дотоод хүч, дотоод энерги одоо бас өөртөө итгэх байдал айгүй их гоё хурдтай өсөх юм байна. Нэгсэндээ энэ үзэс хонсон хүнтэй уг нь бол толгой сайтай аюулсаа ажлах хэрэг нэг л тийм өөртөө ихтгэлгүй байдаг тийм байсан юм байна. Яагаад гэвэл таны энэний дотоод энерги чинь аюул тийм сул байсан. Харин одоо тэр чинь бүр гоё идэвхжээд аюул сайхан болоо те. Ийм дайжгүй болох гэж байгаа учраас одоо нэгсэндээ өмнөх тийм баригдмал биш. Илүү их тийм харизмтай хүмүүсийг өөртөө татсан. Тэг ямарваа нэг хийсэн ч гэсэн тэгсэн ад зэвээдэг. Тэг өөртөө ихтэй хэр баг юмас айдгүй. Ягаад гэвэл угаасаа бүртгэн ойлгомжтой юм нэрхтээ тийм санаа зовж яах гэсэн маягтай тийм одоо хүний энерги ялч солигдгийг. Тэр солигдох үе нь бол яг одоо ингэ сайхан болж байгаа юм заяа. Тийм учраас одоо юу ямар байна? Ер нь нэг юм хүнийг харж хүнд найдаж биш яг өөрөө ерөнхий юм мэдээд яг хүнээс зөвлөгөө авч гэсэн өөрөө эцсийн шийдвэрийг гаргаад өөрөө ингээд хамгийн муу хараад тэгэд яг хөө тийм жижиг эрсдэлтэй алхам гэдэг чинь эсвэл өөртөө ингэ тийм зоригтой алхам хийгээд явах нь хамгийн чухал байгаа шүү заяа. Ингэмээр байгаа юм. Тэгээд одоо санхүү дээрээ бас битгийг санаа зов. Мөнгө орж ил байдгийг мөнгө гарч ил байдгийг гарсан процесс орж ил гэж бодоорой заяа. Яагаад гэвэл одоо яг ойрын үед ер нь бол хааварч гэдэг юм уу айгүй тийм сайн сайхан үйл явдал болно. Тэрний хажуугаар бас зардалтай үйл явдалч болно. Гэхдээ тэр мөнгөнд зардалчлаа мөнгө гарчлаа яана гэж битгий харамсаарай. Харин яагаад гэвэл ээж нүунийг өөртөө тийм хөрөнгө оруулж байгаа үйл явдал байгаа учраас тийм зүйл ингэ болж байхад одоо нэг тийм харамсах юм тийм бол ерөөсөө байхгүй заяа. Айгүй тийм дажгүй сайн ингээд тийм одоо мөнгө зарсан мөнгө чинь баг ингээд сайхан 10 гаруй үржээд айгүй сайхан орж ирэх эрдэм сайхан орж ирэх ихтлийг тавьж байгаа учраас одоо үгдгийн нэг тийм амар яалаа гэдэг байхгүй. Дээр нь угаасаа мөнгө чинь тэгэхээр буцаасаа ороод ирэх болно. За битгий юмд нэг санаа зовнорой. Тэгээд цаашаага ингээд бол ийм байгаамаа. Энд ч одоо үгдүүлээ өөрийнхөө ер нь зүрх сэтгэл болон мэдрэмж логик зүйлсэрэн аль хэлийн та аюул сайхан хянаж сурах юм байна. Хардаа одоо эмгтээгийн толгойд ороод нэг тийм хязгааргүй тэмдэг байгаас 8 таттай. Энэ бол нэгсэнтэй хувхэн өөрийнх ингээд юмыг одоо зүүн совин, энерги, мэдрэмж логик бүгдийг хянд сурсны хэлдэг байхгүй юу. Тэгэхээр нэг яхахта тийм уурлах хэцүү байх гэсэн даа юу болчих байх. Зөрөө тусдаа тийм логикийн дагуу шийдвэрүүд гаргачих байх. Тэгээ нэг тийм шийдвэр бол жижиг эрсдэлтэй шахах боловч яг том зөрөөр аяа тийм сайн шийдвэр байх юм гэдгийг тэнд одоо харуулах учраас цаавал нэг тийм ямар нэг зүйлс сайхан айхгүй зоригтой шийдвэрүүдийг гаргалцаахан гаргаа явуучих заа юу. За тэгдэг юм байж. Одоо тэнгууд 3 дахь хөзөр 1 сава. За хөзөр дээр одоо бол ер нь 1 сава байна зүгээр ойлгомжтой. За сава бол өөрөө галын энергитэй хөзөр. Тэгээ цаашаага ингээ харахад юу гэдгийг амьдралын бас энергитэй хүчтэй байдал, одоо доктортай байдал. Тэгээ нэмээд тийм өөртөө ихтэй тийм харизм, одоо урам авах, inspiration те. Тэгээд шинэ хүсэл эрмэлзэл. Нэгснээр таны одоо өмнө хийхэд хийхийг хүсэхгүй байсан зүйл чинь гоё шинээр эхлээд яг гоё өдөр өнөө маргааш дотор ч юм уу тийм үйлдэл нь явагдаад тэгээд тэрэн сайхан эхлээд тийм гоё явах шинэ эхлэлгэн сайхан тавигдах юм байна. Ийшээгээ одоо таныг энерги хамгийн их сайхан тийшээ чиглүүлэх юм бол байна шүү гэдэг хөзөр энэ дэр ингээ харж байгаа шүү. Тэгээд дээр нь энэ гурав ингээ хараа яваад зоосон байна, саваан зоосон байна. Одоо тийм том төрөл болон санхүү бол гоё байна. Тэгэд одоо саваа бол 2 байна. Нэгсэндээ аюу тийм эрчвчтэй байхад дараа нь одоо юм нь болно. Тэгэд хүч байна. Нэгсэндээ аз байна.
Ер нь энэ хавар ойрын хугацаанд маш зөрөгтэй үйлдэлүүдийг бол хийх хэрэгтэй. Тэгсэн нөхцөл аюул сайхан гоё юмуд сайхан орж ирэх юм байгаамаа. Угаасаа хиймэрлүүлнаач гэсэн аюул сайхан өсөлттэй байх юм аа. Тэгээд юмудаа сайхан төлөвлөсөөр дагуу яв гэж бол энэ гарч байгаа юм аа. За тэгээд цаашаага гаргалгааны нэрвчсэн хөтөлбөр юу гэж гарч ирсэн байна? Харцгаая. За. Нөөч юм байна. Эхнийх нь 7 сэлэм. Юу ямар байна? Таныг аюу тийм сэргэлэн одоо тийм толгой авахчтай байх те суусан газраас шороо атахтай тийм аюу тийм дажгүй байх бүрэн потенциал толгой юм бол байдаг юм байна. Тэрэн дээр аюу сайхан одоо төвлөрөө зүгээр нэг юм биеийн байхсан биш. Одоо тийм боломжийг хайсан, толгойгоо ажилуулсан, ямар нэг юм хараад ажигласан, одоо сайн байсан тийм байвал одоо эхнээсээ сайхан дээр аз ивэх яах юм ч бол бүрэн гарч ирнэ. Өмнө нь бол тэгжгээд аль хэцүү байсан. Ямар нэг юм хараач гисэн нэг тийм октив гарч одоо үрд гарах яах вэ? Одоо бол яг гой тийм гарах үр дүнтэй аюул сайхан юмтай тий. Өвөл одоо юу вэ? Хөлдөж даарч явж байхад гадарч аж алколлоо дахиад жохомжоо хуурай мод орлоо. Тэгвэл яг бөөмөр авьстэй. Дулаан гал үсэн шүү дээ. Яг тэр шиг тийм хоорондоо хамааралгүй юм шиг одоо хальт хад хоорондоо хамааралгүй юм шиг боловч яг дөхүүлээд удаан харахад хоорондоо үнэхээр хамааралтай одоо нийлээд аюултай гоё мөнгө шиг юм уу харилцаж гэдэг юм уу тийм дажгүй үйл явдал болох үс тийм сайхан зүйл бол болох гээд байгаа юм шүү гэдгийг бол тань одоо хэлж байгаа юм аа. Гол нь тэр холбоосыг маш сайн олж харах хэрэгтэй. За тэнгуут 8 сэлэм. Энэ хөзөр сонгосон хүн та одоо жоохон сэтгэхүйн одоо тийм засагдсан, хашигдсан байгаад байна. Бид нар нүүдэлж хүмүүс нүүдэлж ард нэг тийм ямарваа нэг тийм хашаа хороонд тийм хашигддаг хан хэрэнд баригддаг хүмүүс биш. Яг тэрийг та бас санаж одоо ямарваа нэг тийм болохгүй бүтггүй гэсэн зүйл бол би битгий юу яа. Яг мэдээж тийм хүлээх үе бол гарна. Гэхдээ хүлээх үе дуусна гэсэн үг яах гэвэл дайвал явах хэрэгтэй. Одоо гол мөсгөлтгийн одоо гол хөлтгөөр голоор мөснөний дамжаа гэдэг шиг хүлээх цагнууд ерөн сайхан болсон байна. Тэгээд сайхан хийх үйлс болсон байна. Гэтэл та өөрөө майнд сэтгэхүйдээ юу тийм зөрөгтэй үйлс хийх жоохон айгаад байна. Айх магадлал ер нь бол байгаад байна. Заяа болохгүй харин мөртөрцөн би энэ хийх хэвээр болох хэвээр тийм. Нэг жиж амьдрал сайхан болно, нэг жиж бүр гоё юм болно гэхээр хүлээн зөвшөөрөөд сайхан явах хэвээр юм шиг гэдгийг танд ингээд одоо харуулж байгаа юм аа. Та өөрийнхөө ингээд юмыг одоо айгаад эсвэл эргэлзэх тэргэлзэх туссан нэг аз чинь холдсон шүү. Харин тэр дайрах зоригтой явах туссан аз чинь одоо сайхан ойртоо зоригтой гэж аз гэдэг бол энэ тэний ойрын хугацаанд ер нь бол хаврын одоо урай үг байх болно заяа. За харин 3 дахь хөзөр дэлхий яалтчгүй танд бол маш сайхан аз зэвэх юм байна. Тэгээд дээр нь тань одоо тийм гоё сорилын гэхдээ зүгээр нэг юм хэцүү сорилын биш одоо давж туулдаг дажгүй байдаг тийм сорилын хөзөр бол одоо ингээд гарч байгаа маань. Энэ бол нэг тийм хэцүү сорил биш шүү. Харин бүр таныг тэ одоо юу яадаг одоо аз дууддаг яг нэг юм бүтээсний дараачаас айгүй сайхан одоо ингээд одоо бүтээчхээр амьдрал ингээд шагналаа авдаг тийм сайхан сорил бол гарч ирэх юм байна гэж л нүдтэр ингээд гарч байгаа юм аа. Бүх юм зөв зүгээр танд нэгсэндээ боломж олох болно. Тэр боломжийг олж авч ээж нэгсэндээ ховь төлөвлөгийнхаа нэг тийм гоё одоо давхсад даваа. Гэтэ энэ даваа бол тийм амархан парк давсаг даваа биш. Нэгсэн юу юм гэсэн. Нэгдүүлээ. Одоо зарим давах даваа бол зүгээр сайхан тийм зайсалгаа арах шиг жоохон төөхтөж гэсэн дайггүй. Зарим нь үнэхээр тийм богд болно арах шиг. Зарим нь бол тийм алла таван богд гарах шиг байдаг юм. Яг эндээс таны одоо өөрөө бас одоо хамгийн том руу тавих уу эсвэл дажгүй руу сонгох уу те. Яг тэр сонголтыг танд өгөх болно. Гол нь битгий тийм зайсалгах шиг жижиг юм сонгоорой. Илүү тийм том богдуул ч юм уу ядч богдуул шиг ч юм уу эсвэл алла таван богд ч юм уу отгон дээр хайхан ч юм уу тийм томхон руу сайн зөөрөө тэгжиж аюу сайхан хүрээ шүтгэл одоо юм бол танд аюу сайхан сануулж бас ойлгож байгаа юм шиг заяа. За тэгээ ерөнхийдөө нь бол дүгнэхэд бол одоо
нэг хэсэг хөв тавилангаас таны аюу тийм байрж бод хэцүү байдагсан бол одоо тэр нь дуусч байгаа бөгөөд одоо та аюу тийм сэргэлэн авахчтай байж боломжит хайвал аюу сайхан танд боломжууд гарч ирэх юм байна. Ер нь нэг тийм одоо тоглоомын бус дөрвийн бус тоглоомоор аюу сайхан тоглоё те дууч мод ч юм уу эсвэл одоо ямар нэг тийм зоригтой алтан хийдэг зүйлсийг орё гэвэл яг зөв зам. Харин айцтай байж болохгүй бөгөөд тэр айцаа таягдан хайж одоо өөр сэтгэлтэй байвал бүр сайхан зордож аз гэдэг зүйл болох бөгөөд хувь тавилангаас явах танд бол жижигхэн одоо юм сорил өгж байгаа. Энэ нэгсэн юм байгаа шүү. Одоо би сая хувь тавилан байхгүй хэлсэн. Нэгс нь юу гэдгийг энийг бол тавдаг сорил юм уу? Хувь тавилан бол яг одоос 2 багтана. Хэрэв та энийг сайхан даваа гоё явуулчихвал үнэхээр сайхан чадна. Давахгүй орхичвол яг хувь тавилан амьдрал өөрчлөлөөр үргэлжлэж гисэн. Тийм одоо wasted одоо орхигдсон боломж гэдгээрээ алдсан боломж гэдгээрээ явчих юм шүү гэдгийг бол одоо сануулж байгаа юм шүү. За харин одоо танд захиусан тэмрүүл юу гэж зөвлөж байна? Харцгаая. За тэгэхээр гадарч байна шүү дээ одоо нэг career change. Одоо career ч одоо өөрчлөлт хийгдэх нэ. Одоо энэ чинь нөгөө юу штэ. Энэ өндөр байшин ч нөгөө нэг одоо далайн иргэдэр байдаг. Тэгээд ойрч байгаа усан онцонд одоо далайн ирэг зогсоол энд байгаа ш гэдгийг сануулдаг юм штэ. Яг тэр шиг таны амьдралд нэг ийм гоё одоо гэр цамхаас гарч иж байгаа юм шүү. Яг ийм байх бүрэн потенциал танд байгаа гэсэн тийм хүн юм эсвэл боломж харагдах бөгөөд та тэрний дагуу би яг энэ хэмжээнд одоо очих нь надад бүрэн потенциал байгаа учраас тийш явна гэдэг. Тийм нэг юм хүн юм уу эсвэл ажлын байр ч юм уу эсвэл тийм одоо ямар нэг чиглэлтэй таваар болоор заа. Тийм чиглэлтэй байж та аюу сайхан юм харагдах юм байна. Нөгөөх нь итгэл. Яалчгүй өөрөөхөө итгэл зүүн совин зүүдэнд итэг. Энэ хүсэл сонсон хүнтэй бас зүүдээр ч юм уу тийм зүүн совин авдсан байна. Тэрэндээ сайхан итгээд ойлгоод бас явах бүрэн боломж болцоол байгаа бөгөөд тийм зүйлс таны аюу сайхан гоё тийм чиглүүлж сайхан өгдөг юм байна. Энэ чиглэл тавар амьдралаасаа бүрэн авах боломж болцоо байдгийн байх шүү гэдэг үзэр энэ дээр ингэж гарч байгаа юм аа. За харин одоо таны энерги юм байх нь харцгаая. За энэ ч нөхгүй юм. Ямар энэ өдөр гарч ирлээ харж суугаас харж ирлээ. Энэ бол 2 аяга. Таны амьдрал яг одоо ойрын хугацаанд хүний аз гэдэг юм аясаа орж ирнэ. Ер нь танд ингээд хүмүүстэй зөв хүмүүстэй ч юм эсвэл одоо урам авах хүмүүстэй ч юм уу те. Эсвэл тэрэнд тийм туслах зөвлөх хүмүүс сайхан гарч ирэх юм байна. Тэдний сайхан ойлголцоор ингэж хэлэх юм байна. Тантай vibe нийлэх таны нэг чиглэл хөтлөх тийм хүмүүс гарч ирэх бөгөөд та тэднээс суралцах, ойлголцох бас зөвшөлдсөхтэй. Тийм зүйлс бүрэн сайхан гарч ирэх юм байх шүү. Таны яг одоо энерги бол яг одоо эмпресс буюу хатны өдөр одоо хатны энергитэй байна. За олон юмыг амжуулаад амьдралаа авчиж байгаа гэж бол ойлгож байна. Гэхдээ энэ бол яг одоо өөрчлөх ёстой энерги. Яг одоо гэвэл хатан юу яадаг? Яг хааныг дагдаг. Гэтэл яг одоо таны амьдрал аз тохиогоод байгаа ч гэсэн та өөрийн хатны буюу яг өөртөө бүрэн тийм ихтгэлтэй одоо тийм амьдралаа гартаа авах тийм бүрэн ихтгэлтэй биш байгаа. Энэ энерги өөрчлөх ёстой. Одоо нэг түүчийн 8 сэлэм шиг та бас өөртөө бүрэн ихтгэлтэй биш вэ? Ямар нэг хийхээр эрсдлийг харж байгаа айгаад байна. Тэгээ нэг тийм сейф сонголт хийх гэдэг шүү заяа. Ийм байж болохгүй та аюу сайн ойлгох хэрэгтэй байгаа юм шүү. За ингээд одоо 3 өдөр маань дууслаа. Хөдөр дэлгэцэн таагдсан бол лайкраар шеэрээс үсгэж байгаа. Мөн донешн маш баярлалаа. Мөн гүлийн утган дээр хөсөж ямар зорилготой байна. Ерөнхийдөө хэмжээнд хөвчөөр тэр шинжилгээ сайхан манифест хийгээд зөвлөлүүд ирүүлэх болоо. Тэгээ та бүхэн хамгийн сайн хүсээрээ дашрын дуртахад ингээд та бүхэн байнгын стресстэй хэцүү байгаа бол та бүхэн орох хинэр зүйл давсыг сануулж байна. Ердөө 10-20 минут авснаас нараад 10-20 минут ингээд сайхан бэлгээ гараад ирэхээр аюул сайхан таньшаа гараад ирэх юм байна шүү. Сүүлд нь хийлээ. Нэг юм аясаа ойлгоорой. Эрх хүн зөрөгтэй бол чанцсгална. Тэр бас эм хүншин зөрөгтэй бол бас адилхан л тэгэл баана гэдгийг сайн ойлгороо заяа. Тэгээд амьдрал чинь ийм сайхан боломж гарч иж хахад одоо нэг хүн өхөдөө юунд харуулж үлээ. Хийж чадаагүй зүйл харуулж үзтээ. Тийм байж болохгүй шүү заяа. Тэрийг сайхан сануулъя. За одоо ингээд 3 дахь өдөр маань дуслаа. Та бүхэн хамгийн сайн болсон өрөөд дараач үзүүлэлтэд уулзгаая.